그만해놓고 알타르와다 바트르 гэдэг юм аа. Би бол атгшууна төөх энэ дурсгалын хамааралт хамгаалтын газар ажиллаж байна. Энэ жирнастай. Тэгвэл би одоо харавагаас чагаас энэ чав гэсэн газар бол миний сан одоо олон юм 10 жил их хэдэн жилийн юм юу одоо аврагын мөрөө одоо хатамжуур ургам мал амтны юм юу гэхэд сөөдрөж юу нийтгсэн юусэн одоо юу чоглосон шта. Тэгэхээр бол яг ном судар гаргаад олон даяардаа нүжүүлчих. Тэгэхээр манай нутагт ус ийм байна гэсэн амьд гэж. Энэ зүгээр аюух хатаг бол одоо мэдэгдэх юм байхгүй. Олон хүмүүс танихгүй шүү дээ. Тэгэхээр ном судраар ингээд дамжуулаад олон даяардаа танихд чинь дахиад бас юу юух судалгааны талаар бас хожим юун даа нэг нэг материал болгочих юм уу гэж байна. Энэ авраг үеийн мөр я чилоор жил болоод хатан жорогч мараад л энэ хамгаалтын талаар бол одоо дараа бол дэлхийн чанартаа их асуудал болж тулгарч байгаа. Энэ ямар нэг зүйл юм эвдэгдсэн чи бол миний үзэхээр бол хүн бол хамаг их эвдэгдэж. Энэ бол санага гадгадын юун дараа даа бас юун дараа бас нэг үлсэн дараа сэрчэн дараа бол одоо Америкны хүмүүс хэлж. Одоо энэ нэг газрын хамгаалтын орон болгосоор маягдлын хэлцэн гэж хэлд ярьдаг шүү дээ. Энэ ус ус. Тэгмээ үнэн дээр барагч юм байна. Хамгаалтын орон болгосоор одоо хамгаалж байна гэдэг хэвдээр. Эвдэх нь уртай хамгаалтгүйгээс уртай хасна. Гэн илүү гэдэг дэр. Энэ нэг хоёр хүн хийгээд хүчирдэг юм бишээ. Тэгэхээр миний энэ юу гэдэг бол би зөвхөн одоо манай нутагт бол ийм юм байнаас наа мэдээж чоглоож ингэж даяардаг гэж үзэх. Чогод одоо би ажилдаа намралт авчих бол одоо бас ажил энэ хийгээс орцсон юм даа бас хийх та одоо юу хийх. За тэгэхээр одоо хөдөөнгө одоо яг нэг өглөөний идэ аваа бол орой ултар оройныг харж ирэх болдог бодаад тийм шүү дээ. Айл мэд чи бол оо бодаад тийм нэр би одоо бас одоо идэш муушин төхөөр манай энэ хүн болдосыг шихэр өндөр болохоор зэг хийм зэг юу тийм суулян гэдэг нь шүү дээ. Одоо сайхан сам борса хангаж өгнө аа. Нэгсэгтэн зэг шинхоргүй хон дэм хайтхан рүү хөө орой хэдийд нэг шинхоортай гарч ирэх үүг нэг хэлж дэм хааж болож ингэж юу. Би өөрийн хүнд ихэс гадар шаарцаар их юу хэн аа их орноос бүр их дуу санаа сэтгэл дуунаа. Сэгдэн тэрэг зам муу тэрэг мэрэг сайхан нэвтрэхгүй яваарай их явна юм байна. Зэг шанжиг энэ үүрэг уулнаар бол давж гараан юм шиг сүйдэрл ингэж юу гэж. Чигээр нь бисэн юм их эд юм сонгол модонд гараа хэмт толторж ороо унаачих чи юм бөгэ их даншин хийж их юм хэ. Хоёр мянга өгөө 6 онд бол нэг удаа ууланд явсан. Ууланд өөс түүхээр явсан шүү дээ. Бусаа чигээр нараас хатаан дурууг эл талын бүр үжихээр явсан. Чигээ одоо нэг удаа ингээ яваа. Өглөөд юм хааж одоо юу гэсэн бол тунгааж ирсэн шүү дээ. Тэр газар бол яг шин хоор байхгүй. Тунгааж шүү дээ.